Зохиолч Саран Туяа Алтан гадас одны зүгт 12 дугаар хэсэг. Хөөрхийдөө ширчин минь намайг хайрласныхаа төлөө өөрийнхөө амьдралыг ингэж суурилах гэжтэй. Сайн хүүхэнтэй санилж сайхан амьдрал гэж чамд би олон хэлсэнд. Иш миний мөхөгийн байж байгааг томрох тусмаа аавтайгаа адилхан болж байна да. Энэ гурван минь энэ хэдэн жилд ямар ч их зоввта. Үнэнч туслагч түшгэн ширчин минь юм да гэж бодон ширчинг эхэд өрөвдөхөж. Ширч ахаа аав гэгэнтэн хүүхдэд мөргөн гэх юм. Надаас жаахан тэр хүүхдэд тэгээд би мөргөх юм уу? Пэ тэгэлгүй яах вэ минь? Гэгэнтэн чинь ачтай тустай боёнтон байхгүй юу? Гэгэнтэн хүүхдэд тоглож болох уу? Агмэндэ тэр нэг гэгэнтэл мэдэн шүүд. Базар байна. Манай аяг чинь мөн мундаг том болж байна шүү. Хэмээн ширчин аг хөвгүүний хувцалдаж ихэд хайрлан хараад инхрийлэн үнслээ. За та хоёр минь бэлэн болсон уу? Хэмээн гадны гаднаас орж ирэн хэлээд хүүгийн харан нэмсэглэв. За миний хүү аавтайгаан ширчин ахтайгаан гараад өгнө. Аваа ширчин ах хяа биш миний ах тийм ээ? Иш миний хүү чинь юм ухаантай шүү. Аав нь санаагүй юмыг саналаа гэж. Тийм дээ. Ширчин миний хүүгийн ах, аавын эзгүйд аав нь болох ачлалт хүн гэдгийг би тийм ард. Гэж хэлэхдээ гадны талигач их хатан цэвлигэн бодон шүүр салдав. Ноёны халуун амьсгал ихэд дөргөн санаа алдахад цэвэл хатны ариун сүнс дагжин чичирлээ. Гадны ноён хайртай хатнаан бодон хэсэг зуур шаналснаа аг хөвгүүний хөтлөн зогсох ширчингийн навсгар дайлыг харан толгой сэгсрээд яаран эргэж гарахад ширчин ноёныг явхаар гарлаа гэж бодон араас нь гарав. Гэтэл гадны ноён их өргөөрөвгөн ихэд яаран алхаж байлаа. Аг минь хоёул хүлээж бай да. Ноёнт маань алим нэг юм мартаад бодолж байгаа юм шиг байна. Хөөрхөдөө миний аав хөгшрөөд мартамхай болсон бол та ширчин ахаа би танд нэг нууц хэлэх үү? Аав минь ихчийг минь санаад хүнээс нуугдаад уйлдаг юм билээ. Хэмээн соломон аг ихэд нууцлан шивнээд ноён эцгийнхэн араас харахад ширчин хөвгүүнийг ихэд өрөвдлөө. Нэг харахна ноёнтон гартан баадантай юм барьчихсан буцаад гүйг шахам ирж байлаа. Айл ширчин минь чиний наатэл хоргүй болчгоо. Энийг өмс. Чи бүр ав. Гэснээр соломон агийг хөтлөн морины уяа тийш явлаа. Ширчин ах нь хувцсан салиадах. Ширчин ноёны өгсөн баадантайг барин аг ноёнтны гэрт орж задалвал. Ноёны том мөнгөн товчтой хөрөн тэрмэн дээл хөрөн доргон өмд цагаан доргон цамц 32 сарантай хөрөн луучин гутал гарч ирлээ. Базар байна. Энэ сайхан хувцсыг яаж өмсөх вэ? Өмсөхгүй бол ноён хэлгэнэх байх та. Үгүй ийм хувцсыг өмсөд би ер алхаж чадах болов уу? Одоо байтлаа ширчин ноёныхон хувцсыг өмсөд явж байдаг. Үгүй мөн цайдаггүй баларсан юм болж байна. Ер нь боль. Гэж бодсон ширчин хувцсыг буцаан бааданд нь боож тавилаа. Айл ширчин хөө шалуулаарай. Эртхэн хөдлөе. Ноёны дуу ихэд найрсаг сонсогдоход ширчин сандарч баадантайг задлан хувцаан тайлаад эхлээд өмдийг дараа нь гутлыг өмсөлөө. Жаахан том тусгийн таарч байв. Туран хаглээж бядлаг цээжийн ноёны торгон цамц яг барин тааравч ширчин торгон цамцны жижиг мөнгөн товчийг товчлох гэж ихэд сандарлаа. Битгий сандраа гэх сэтгэл тоногсон зээл сайхан дуун сонсогдох шиг болоход хэрдхэн эргэж харвал хинж байсангүй. Гайхалтай гард баригдамгүй тэр жижиг мөнгөн товч бараг өөрөө шахам товчлогдож дараа нь бүс тун хялбархан бүслэгдэв. Ямар тач гуны хуралдсан сэтгэл нь хөнгөрөх шиг болсон ширчин гэрээс ноёны хувцсаар гангарч дөрвөн сайхан алхсаар гарч ирэхэд гад ноён солмон аг хоёул эхэд баясан инээсээр угтваа. Хүндээхөө чи чинь бас тэгж угаад биелэг сайхан ирвэн шүү. Гэж хэлсэн гад ноён өөртөө төдийгүй өр хүүхдийн төлөө үнэн зүтгэгч энэрийг эхнэр авахулж айл болгон тусгаарлахаар бүрэн шийдвэ. Ширчин чи багсаарлыг уна. Ер нь би чамд хурдан удмын хэдэн сайхан буян зүсэлж өгнө. Ноёныг цаанаа нэг дотносон хэлэхэд баярлсан чи эзэн тэмэн таны гიშгийг би бишгүй хүртсэн. Одоо дэргэд чинь байж чадхаасаа чадахгүйгийн хүртэл зүтгээд дуусан да.
Тийм болохоор сүрэг мал таслаа юу хийх вэ? Гэж ширчин хэлээд аг хөвгүүнийг харж инээд алдав. Хуухайс. Эрөөбдөг нээлсэн өвгөн болохоор чинь хэн чамайг өргөт итгэх вүлээ? Тэр ярихгүй. Чамайг гэрлүүлнэ. Өөрийн амьдралтай боллоггүй горьгүй. Хэмээн ноён өөрөмсөх хэрнэн захирангуй зандарсан нь ширчинг татгалзах аргагүй болголоо. Ширчин ахыг өвгөн болоход чинь би том болчихно шүү дээ аваа. Би ширчин ахыг өргөж ачлаад байна. Гэж цолмон агийг хэлэхэд тэд хөхөрлөн цааш явлаа. За ширчин минь. Чэбэд хоёрын таамаг батлагдсан да. Мэн овогт хятад шинжилж нэг хариу гаргасан. Нуган үрийн минь хордуулсан хор хажид хатны наран дагуулсан шүлнөөс бас гарсан. Тойв хягийн цогцсноос хүртэл тэр хор ялгарсан байна гэнэ. Ноён ихэд ноцтой хэлээд аг хөвгний нүдийг хариулан нүд эрмэлээ. Эзэнтэн минь, үнэн илэрнэ гэдэг юутай сайхан бэ? Өршөгөрөө эзэн минь, би наран хатныг маш их өрөвдөж байна. Төөнд тулгасан зовлонг дуусах нь бидтэй ноёнтон минь. Ширчин ихэд зориглон хэлээд ноёныг харахад ноён юм дуурсангүй. Одоо гэсэр сүмийн номонч багш цагаан гэлэнгээс шинжилэн судалсан хариу мэн овогт хятадын шиг байвал үнний талд бүх шийдвэрийг гаргана даа. Эзэнтэн минь, би бахлаа удганыг тайгаас олоод саяхан гэрт нь хүргэж өгсөн. Юу, гүй ширчин чи юу хэлв? Бахлаа удган тэгээд амьд минь дүү. Хаан тэнж явна. Цаа зөнөг чавганз чинь. Ноёнтон минь өршөө. Их хатан бахлаа удганыг залж ирүүлээд муу үдээ хамруун цутгаж тарих толгоор нь цохиж муужруулад тойв хяад өгч хээр аваа чайсан байсныг би амтай төдий олж хуурч балтуугаан айлын эмгэний гуйж асруулсан юм. Эмгэн ухаангүй хүн болох эсэг нь мэддэхгүй байсан болохоор боолн танд хэлээгүй алдас болжээ. Одоо удган эрүүл сарвал болсон. Хатантан энэ хэргийг илэрхээс хайгаад тойв хяаг хордуулж хороосон бололтой. Хэмээн ширчин тайлбарлан ярихад ноён толгой дахин сонсоод юу гэхэв? Ширчин минь, охин минь алга болохын хөнгөмн надтай уулзаад миний ээж өвчнөр өөд болоогүй гадны хорлолоор хорвоог оргисон гэж хэлсэн. Одоо ингэж бодоод байхад ор тавг болтой юм аа. Энэ муухай хүн охины минь бас сүйд ижгсэн юм шиг санагдаад сүүлийн үес нойр хүрхэн байлаа. Гэж гадны ноёнтон ихэд гунигтай ярихыг сонссон ширчин дотроо ноёныг ихэд өрөвдөн наран солон авхайг амьд угааг хэлчихмээр байсан ч аман жимээгээд өнгөрлөө. Тэд болж буй нөхцөл байдал дүгнэлтхэн ярилцсаар гэсэр сүмийн үүдэнд ирсэн байв. Айгд солмонгийн амь насыг аварч мартахын аргагүй тус болсон гэсэр багштны хойд дөр гэгэнтэн хүүхдэд зориулж далай ban гаадангийн бариулж буй хоёр давхар эрдэнийн датсангийн барилга баригдаад дуусч буйг хошуу ноёнтон ихэд шинжин харсаар гэсэр сүм рүү алхацгаалаа. Хошуу ноёнтон аг хөвөн солмонгийн хамт морилж буй сургаар сүмийн хамб номч багш зэрэг эхэсэл амнар ихэд хүндэтгэлтэйгээр тэднийг өгтөн авав. Хошуу ноёнтон аг ноёнтон нарын төмөн амгалан айлтгая. Та бүхэн минь алж хаалгүй амгалан морилж байна уу? Морилцгаа. Хэмээн хамбламтан хэлээд тэргүүн мэхээлгэн хүнд тэл үзүүлвэ. Хамбтан номч багш нарын төмөн амгалан айлтгая. Эхэсламтан та бүхний шавдан батар шиг. Гэсэр багштан амгалан морилж олон шавнаран зүдгүүргүй амгалан байж буян номын үйл арив нөө. Хэмээн гадны хөнгөнсөн дуугаар мэдлээд аг хөвний хөтлөн тэргүүн бүхэлгэн согдоход эхэсламнар тэдэнд тэргүүнээрээ адис өглөө. Эцэн ноёнтон та агийн хамт морилно. За, багштны хүндэл талархъя. Гадна дагуулуудаа дагуулан дотогшорлоо. Тэд номч багшийн номын өргөнд тухалцгаан ихэд удаан ярилцаад мэн овогт хятадын өгсөнтэй адил хариуг авч эргэлзэх юмгүй болов. Ноёнтон та бүхэн гэгэн багштанд бараалах уу? За, гэгэн багштны шавдан батар шиг. Ноёнтон таны гэгэн багштан хүлээж буй? Галаалаа. Гэсэр багшны номын өргөнд ноёнтон залрахад гэгэнтэн алтан эрдний сентид залраад бясалгаж суулаа. Гэгэнтэн даруй 9 өдөр дараалан мацаглаж буй тул хамбатан номын багш хоёр нь шаналнгуй байлаа. Хошуу ноён аг хөвүүний хөтлөн гэгэнтний өмнө сөхрөн бараалгахад ширчин тэдний ард хэвтээд сунан мөргөв. Гэгэн багштан амгалан морилж байна уу? Гэгэн багштны шавдан батар шиг. Багштны буян номын үйл арив нөө.
Гадна ноёнтны сүрлэг дуунд гэгэнтэн жаал бясалгалан дугжээд тэргүүн өргөн харж сэргэлэн харнуудэрэн инэв хэлвэ. Далаа вантан таны лагшин тунгалгуу хэмээн бяцхан гэгэнтэн мэндлээд аг ноён солмон харж инээмсэглэхэд аг хүүн хариу инээмсэглэв. Хоёр хүүхэд харцааран ярих мэт бийсэн харан хэсэг зур инээмсэглээд гэгэнтэн хошуу ноёнд тэргүүнээрэн адис тавилаа. Далаа вантан аг ноёнтон та бүхэн олбогцсон тэд залран сууцгаа. Ноёны өмнө хүндэтгэлийн эдээ цог өргөдөв. Гэгэн багштан таны айлтхыг ноёнтон хүлээж буй. Гэгэнтний номын багш цагаан гэлэн гэгэнтний дэргэд очиж зөөлөн шивнэлээ. За, ноёнтон та биеийн засаад гэрийн засах, гэрийн засаад төрийн засах, төрийн ухааныг мэдмэ. Ойрын бөгөөд холын харгыг хөөн одох төрд ёсон дээдлэгтэн ноёнтон таны хатан шулам өвөрсөн зам чинь харлаж бөг юр мэднэ. Холоос ирсэн гай төрд харш, ойроос ирсэн гай төрд харш гэдэг үгийг бодоорой. Гэрийн төвхнүүлбэс төр тань дэгжин. Бяцхан хөвгүүнийг миний дэргэд 9 сарны дор хамт үлдээгэж махан биеийн цэвэршиж төрийн ухаанд заригтун 2 цагаан мод тулсан бие хөнгөн сэтгэл цагаан нэгэн ирж буй. Тэр цагт түүтгэр гай зогсном. Одоо харин хоёул хамт довтлогоё хэмээсэн гэгэнтнийг босгоод бүгд таган босцоолоо. Ноёнтон та намайг дагаад явна уу? Миний сангийн бойдог мөн дуудаарай хэмээн зарилгалсан гэгэнтнийг үүдрүү алхахад 108 сарст зулаг наамал гуталдан зөөсөн мөнгөн хонх точигнон дугруулаа. Гэгэнтний номын багш цагаан гэлэнтэн төвний ийм зорчин явахыг хориглосон ч гэгэнтэн төвний үг даалгаврыг дагах нь цөөн байв. Багшаа, та намайг өршөөгөөрэй. Хошуу нутгийн түмэн олонд гай түүтгэр ирэхээс бид өрсөн очих ёстой босуу. Гэсэр багштан ийм зарилглаад, эзэн ноёнтон, таны иргэд олноосон хэдэн хүчтэй залуусыг гаргаж 9 алдын хар нүхийг сүүдэр газар тухуулна. Таны хошууны түмэн олны тусын тулд би арга буюу энэ бүхнийг уйлдж буйг ухаарна бидтэй. Хэмээгээд гадагш гарахтаа хамбал ломтон харж, хошуу ноёнтон бидэнд 2 давхар бурхны өргөө босгон өгч буй ачиг исэн мартмаа. Гэсэр сүмийн хүрээлэг хорон дотор төрийн ногоон ордныг байгуулж аг ноёнтон хэсэгтэн сууршуулан суулгахтун. Удам залгах аг ноёнтон далай вантан хэдийч өөрийн ногоон ордондоо сэнти залан тавих боломжтой хэмээхэд хамбламтан мэхийн хүлээж зарилгийг даган авчээ. Гэгэнтэн та явуулын шар жууц тэргэн залрах уу? Би мороор явсав. Хөтөж лам гэгэнтний усан тэлмэн жороо борлог морыг хөтлөн ирж гэгэн хүүхдийг морины мөнгөн тоногт эмээл дээр өргөн мордуулжээ. Гэгэнтнийг мориноос унахаас айсан дагуулууд нь хідэн талд нь гаран дагжээ. Тэд тариэтийн хүрээнээс хөдөлж тэрхийн нурын дээд ихийг тойрон эргүүлж явтал дашвилж харихныг орон хөсөг тэрэгтэй хүн гарч ирж яваа харагджээ. Гэгэнт нь тэр зүг рүү зааж ноёнтон сүүдэртэд байгаа тэр хөхшууны дэвсэгт 9 алд нүх өтөр ухуулчих хэмээхэд гадна ноён толгой дохиод айл ширчмэн давхаараа хэдэн залуу саваад 9 алд нүх ухуулаадах гэхэд ширчим морин ороолгон ураг шухс хийлээ. Бид ч бас шалавлаа. Тэр өхөр тэрэгтэн хөхшуунаас нааш явуулж болохгүй хэмээгээд гэгэнтэн морин ороолгож ухс хийхэд дагалдагчид морин ороолгон давхилаа. Хэсэг мортон өөдөөс нь хатруулан ирэхийг харсан өхөр тэрэгтэй хүн тэрэгнээсээ бууж хүлээв. Ямар нэгэн өвчнөр гэнэт өгсөн 2 шар өхрийнхээ махыг тариэтийн хүрээний борчууд харчуудын хүрээ оруулж зархаар явсан малчин ир тоос татуулан давхсаар ирэх морднуудыг харж хамаг биед дагжин жижирлээ. Шөндөөн баахан сэрүүн хонох болсон тул хангай нутагт эрт хүйтэн орж даарч байна гэж сайхэр боджээ. Харин сандгих сайхэр маш их халуурч байгаагаа өөрөө ч мэдэхгүй байлаа. Газар бөмбөрдөн ойртсон морднууд ойртон ирэхэд засаг ноён гаадан болон эхэс лам нар морилж буй харсан самд сөхөрч дээдсэн амгалан айлтгах санаатай өндийтэл дотор нь харанхуйлж урагш харуулдан унав. Ноёнтон, та нар тийш очих болохгүй. Эндээ хүлээж бай. Бяцхан хүүхэд гэгэнтний хөнгөсөн дуугаар ярихыг дагалдачид гайхахан болсон байлаа. Ноён бусад хүмүүсийн хамт морины жолоо татан гэгэнтний хараас харан зогсож байлаа. Сандын дотор харанхуйлан газар цөмөрх шиг болох уяа ухаан балартав. Нэг ухаан орхоноо мөнгөн тоногтой имэйл дээр хазгай духан суусан борлог морьтой лам захтай шар хоргой дээл улаан орхимжтой жаахан хүүхэд иргэд нэрж гисэн хүүхдэд баймгүй ширүүн харнуудээр харан зогсож байв. Буянтан минь,
Над туслаач. Би үхэх нь. Самд шивнэг шахам хэлээд босч чадахгүй хэвдсээр байлаа. Энэ үед ширчин хяагийн дагуулж ирсэн хэдэн залуус газар ухаж эхлэв. Орон шаргал наранд лам хүүхэд томрон лужир том биетэй өвгөн хүний дүрд хувран харагдахад самд нүдэн анин чиглэг хүйтэн газрын хөрсөнд нүрээ наан хэвдлээ. Гэгэнтэй нүх бэлэн боллоо. Хэмээн тэртээ доороос хэлэхэд гэгэнт нь толгойд өглөө. Самд чи бос. Босоо тэргээ хөдлөө тийш яв. За. Самдын хараа гэнэт сэлмэж бие хөнгөрөн босоод тэргийн хөтлөн ухсан нөхөр очлоо. Чи яагч наашаа ирсэн юм? За, боол нь хоёр өхрийнхээ махыг зарах гэж яваач уу. Өчигдөрхөн зүгээр байсан хоёр сайхан шармын гэнэт өгч гисэн. Боол нь олон хүүхэдтэй цөөн хэдэн малтай ядуудорд амьдралтай хүн шүү дээ. Халдвартай өвчнөр өгсөн хоёр өхрийн чинь мах хотол гашууг хамарсан аюул төвчин дэлгэрүүд хөхлийн илч болж өгч явах уу? Чи өөрөө ч гэсэн өвдөж чаналж байгаа биз дээ? За тийм ээ. Би бурууг үйлдэж. Чи өхрийнхээ махыг хэдэн янчанаар зарах гэсэн юм? За, боол нь хоёр шарынхаа махыг дор бүрдэн 10 янчаан тооцч байлаа. Одоо ухаж ойлголоо. Одоо зарахгүй. Гэгэнт нь самдад 20 янчаан өгөөд мялзан өвчнөр өгсөн хоёр өхрийнх нь махыг худалдаж авлаа. Дараа нь гүн нүхэнд хийлгэж болуулаад самдын бие чингэсэн өвчний нянг хөөн гаргаад явуулжээ. Гэгэнт нь самдыг газарт хэвтүүлээд газрын татах сорон зэн хүчийг ашиглан өвчнийг татаж хөөж гаргахыг ноёнтон бусдын хамт харж байлаа. Дараа нь тэргийн төлсөн шар хүрийг өвчний нянгаас салгаад явуулав. Ноёнтон та харж байна уу? Амжиргааны хоёр шараас нь салсан хүн цаад уршиг нь бодлоггүй өвчний нянтаа махыг бусдад зарах гэж явж байна. Иргэд олны бодол сэтгэхгүй өхмөл дорой байгааг анзаарч байна уу? Хэмээн зэмлэнгүй хэлсэн гэгэнтний үгийг гад ноён мэхийн хүлээн аваад "За багштан минь би болгоё. Цаашид энэ мэд хурц дэлгэрч хүн малын хөнөөгч үе олныг цочирдуулагч өвчин эмгээс болгоомжлон дарахад хүч оюуныг зориулах болно." Хэмээгээд гэгэнтний санд ихээхэн хэмжээний ханд өргөжээ. Тамирын голын хөвөөнөөс тахир цагаан модолж тулсан нүдэндэн галтай нүүрэнд эн цогтой толгойдон бодолтой нэгэн айсвэ. Хойд зүгээс ирсэн хормой шуугаад алгасан тулсан модон тамирын бургаас туранхай жаахан залуу тэнгэрийн улааж. Эзэн тэнгэрийн зараалаар энэ биеийн ерөөлөөр эзэн гисэр ламд наан зориод энэлсэн олны зовлон гүрээд хоёр хөлөөн говьтал хоосон хотоодон тойвтал далын хөрсийг тааруулж танхил үсийг тасчуулан байж эрх нэгнийг хүлээ. Гэгэнтэн шар ордондоо морилоод бясалгад суутал дээд тэнгэрийн нэгэн ордноос эмхэн дуулхан сонсогдов. Юу гинэ? Намайг зорин ирэгч хэн бэлээ? Гисэр ламтны хойд дүр жаал гэгэнтэн бодоод хоёр мод тулан ирэгчийг мэлмэдэн харав. Дунд зэргийн нуруутай хөрслөг бор царайтай 25 орчим насны тэр залуугийн алхаан итгэлтэй хардсан шийдмэг ажээ. Нуруунд үргэгдсэн ачаа нь хангаан нуруу шиг нүсэр аж. Олны зовлонг олгойлж үрээд төмний зовлонг түнтийтэл үрээд ирж буй эргэлхэг залууг хайрлах сэтгэл хэдэнтэй оволзоод өнгөрөв. Гэгэнтний бясалгалыг тасалдуулсан бас нэгэн дуу чимээ сонсдлоо. Төрүүлсэн ихэн тэнгэрийн орноос түүнийг санан мэгших ажээ. Тэнгэрийн оронд 8 шаргын дунд өргөгдсөн хэрнээ хүний дэлхийн махан биеийн хүслээс салж чадахгүй байгаа тэр эмэгтэйг өргөдөг шиг болов. Бурхны шүншигт үрийг төмний тусын тулд төрүүлж өгөөд галаар одсон тэр эмэгтэйн зовлонг гэгэнтэн ойлгож байлаа. Миний хүү яаж байгаа бол хөөрхий хүүгээ ядаж ганц хөхүүлсэн бол гэх харуулслыг их өнөөхөр нь орхиж чадахгүй байгааг гэнт мэдэрч гисэр сүмийн өвдөнд бурхан бүтээлгэж эхийн хайрыг алдаршуулв. Ногоон дэрхийн суумал хөргийг бүтээлгэх бодол гэнэт төрвөө. Энэ талаар номын багштайгаа ярилцах нь зүйтэй юм байна. Гэгэнтэн төмөн зүйл араатан олон хэлд хүмүүний хэлийг анирдан орчны байгалыг анирдан хэсэг суутал номын багш нь зөөлөн алхаж орж ирээд үдийн гүнзэг барих цаг болсныг мэдэгдэв. Багшаа, би дараалан 3 хоног мацгалсан гэдгийг та мэднэ үсттэй? За тийм ээ. Гэгэнтэн та одоохондоо мацхыг олон хоног өргөжлүүлэх хэрэггүй. Таны бяцхан бие махбод бүрэн урган төлжих болоогүй байгааг ойлгох хэрэгтэй. Та эрүүлийн хөсч сайхан бие бэлдартай болох ёстой. Багшаа та болгоно уу?
Махан биеийн хүслийг бас тэнгэр газар хүн гурвыг тэнцвэржилтийг нь голчлон анхаарах юм. Багшд нь та зөвийг айлдав. Таны балчир бие махбод зөв урган төлжих ёстой. Энэ удаа та өмнөх төрлүүдээс эрт их хүчийг авч буйд шаналх үндэс бас буйг өршөөх буйзээ. Багшд нь таны зөвөө. Би тантай нэгэн зүйлийг бас зөвшөлдөх хэрэгтэй байна. Миний хүн биеийг төрүүлсэн дэлгэр их өдгөө хүртэл намайг мартаж чадахгүй шаналж 8 жагарын орноос унахад дөхөж буй. Их хүний ариун сүнс газарт үлдсэн үрстэн шаналдаг тул өмнөх төрлөө мартаж чадахгүй дараагийн төрлдөө шилжиж чадахгүй зовдөг. Дэлгэр ихийн сэтгэлийг амарлуулж ногоон дарихийн сувга дүрийг алтаар бүрүүлэн болгоовоос ихийн ачийг хариулахаас гадна эргэн тойрны уул усанд нүүрлсэн лус савдгийн хорлол хүн зоны өвчин эмгэг холдох нэгүр өндөртэй. Саяхан орон нутаг дэлгэрч болзошгүй үхрийн ялзан өвчнг дарав. Далааван гадна ноёны голомтод шулам шургалж цагаан ясны алтан цус урссан болохоор олон их хүн зовхын барилга зүдэрч байг зогсоох хэрэгтэй байна. Гэгэнтэн ийн айлдаад ногоон дээрх бурхан бүтээх зардлыг өөрийн сангаас гаргахыг зарилглав. За, багштан таны зарилгыг даган биелүүлье. Ногоон дээрх бурхан бүтээх ариун үйл зөвхөн таны ихийн тусын тулд бус. Өөр олон зүйлийн тусын тулд зариулагдсан болохоор Гэсэр багштны сангаас нийт гарах зардлын 70%-ийг, хошуу ноён болон бусад сангаас 30%-ийг гаргаж 2 үйлд шамдацгаая. Гэж цагаан гэлэн хэлээд өөрийн бодож буй үйлдэн шаналн хэсэг зур суув. Багштаа ангитлэн зовнох хэрэггүй. Би таны бодлыг уншлаа. Тэгэхээр та миний мэдрэгүйг хаах гэж хүсэх хэрэггүй. Тиймээс би энэ цагаас эхлэн жаахан хүүхдийн өсөх насны бие махбодд шилжиж. Гэгэнтэн багшигаан ойлгосон дуугаар хэлээд гүнзгэн харлаа. Шар тусанд хайрсан хэвийн боовны тал, нэг аяг сүү, 2 зүсэм хоньны сүүлний өөх хэдэн хурууд төдий байлаа. Багшаа, үдийн гүнзэгт шүүс байж болохгүй мó? Болохгүй. Балчир оюунд ихэд бяцлагаас тархинд хий хуралдана. Тиймээс шар тостой боовыг сүйдээ цайнд хийж идэх ёстой. Уус гэдэг газраас ундарсан ам тэжээгч шингэн, сүү хэмээгч бие махбодыг тэжээгч шимт шингэн. Энэ хоёр шингэнийг нэгтгэн галын дээр буцалгана. Буцалсан шингэнд цаг эдээшүүлж хужраар амтлан уuna гэдэг биеийн цусыг 5 махбодоор гүйлгэн эрүүл байлгахад тустай. Хурууд хүлэх, ясан шүд ягтсан хотоодын идэх амьдрах идэвхжлийг сэргээн. Номын багш нь үдийн гүнзгийг тайлбарласны эцэст гэгэнтэн хооллож дууслаа. Багштан та махан биедэн хэсэгхэн зур анхаарал зохистой босуу. За, багш таны хүслийг дагая. Гэгэнтэн шидийн хүчийг дагаад хүүхэд зангаар инээмсэглэв. За, багш минь. Ноёны яг таныг хүлээж буй. Ногоон ордонд уйгаржин бичиг заалгаж суусан цолмон агийг гаргаж иртэл гэгэнтэн хүлээж суулаа. Гэгэнтний далд мэлмийг түр хаасан тул 2 хүүхэд бийсэн инээмсэглэн харцгаав. Цагаан гэлэн гэгэнтний шидийн мэлми хаагдсан эсхийг ажиглан байв. Аг ноёнтон тоглох уу? Тэгье. Гэгэнтэн та гараа өгнө үү? Би насаар ахтул таныг хөтлөөд явъя. Хөтлөхөөр яана гэж? Чи тавралцгаж унана шүү дээ. Би унаж үзмээр байна. Хүсхийн бишээ өвдөгч нь халцарна. Гарч нь өвдөн. Өвдөг сайхан бишээ. Тийм бол хоёул хөтөлцөөд явъя л да. Тэгээл да. Тэгээд хаан тоглох юм? Аг ноён гэгэнтний хөтлөн төрөл бүрийн цэцгэс тарьсан хийдийн арын талбайд ороход цагаан гэлэн тэднийг орхилоо. Гэгэнтэнд махан биеийн хөгжил хэрэгтэй байлаа. Олон хоног үргэлжлэн бясалгаж хоол хоригдгоос болж буйн цагаан гэлэн хамбал амтан хоёрын сэтгэлийг баггүй түгшээж байлаа. Манжин хааны зүгээс халах дөрвөн хан алтан ургийн том лам нарын хүүхдүүдийг томоохон гэгэнтэн хувилгаатын хойд дүр тодруулж тамга бариулж байсан төрийн бодлогодон хориг тавьж тамгатай ходог хувилгаатыг төвдөөс тодруулах болсонд хийдийн тэргүүнүүд бүхэл алтан ургийн ноёд тайчнар хүртэл дургуйчлан илэрхийлж байв. Гэсэр багш ламтны 2 дугаар дүр төрөл арилжхад өвгөн гэсэр ламтны хойд дүрийг Монголоос тодруулахыг эрс хориглосон шийдвэрийг Монгол журганы яамнаас засаг ноён гэсэр сүмийн хам хоёрт бас эрүүлсэн байлаа. Халахын умрад хошууны зүүн замын энэ хошууг үе үлэрсэн далай мантнуу захирсаар байсан ч тэд манжин төрийн хүнд татвараас яаж игээд хошуугаан чөлөөлж авч чаддаг учраас хар халахын баруун нутгийг захиран удирдах эрх бүхий улаастай амбан сайдын яамнаас байс хийгээд хошуунд ноёнд элдв дарамт учруулдаг байсан гадна ноёныг мөн дайрсангүй. Манжин хоёрхлын эсрэг үйл хөдлөлөөр эсэргүүцсэн тэмцдэг энэ хошууны лам нар хүртэл өөр бодол агуулж тэдний дургүйг хүргэдэг байлаа. 12 дугаар хэсэг төгсөв.